Ц.Энхбат Контрол Комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. За сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Комментатор нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг их бэлэн болсон байна. За студиуд Монгол Улсын зөвлөх эмч, Клиникийн 1-р эмнэлгийн зүрх судасны тасгийн эрхлэгч Б.Батболд эмч одоо хүрэлцэн ирсэн байна. Б.Батболд эмч та сайхан зусж байна уу? Сайхан маань. Энэ зунгаар нь бороо хуртай. Ер нь бол Монгол хүний хүссэн сайхан зуншлагтай зам болж байна шүү дээ. За. За таныг өнөөдөр бас урьж ирснийх бас өнөөдөр бас би нэг энэ яг им эмчилгээгдээс илүү бас эрүүл мэндийн одоо Монголын өнөөгийн нөхцөл байдал ер нь дэлхийн өнөөгийн хандлагатай бас олж бас асууж таач бас энэ дэлхийн ертөнцөөр их явдаг юм шүү дээ. Орох дээр л гээл интернет ухсан, интернетээр хийсэн дэлхийн ертөнцид юу болж ийн гэж явдаг юм шүү дээ. Сүүлийн жилүүдэд манай Монголын эмч нар бол гадаад дотоод их явдаг болчихлоо. Харин хавлттай сайн талын зах зээлд орсны давуу тал нь бол дэлхийг таньж мэдж байна. Өнөөдөр бол ангаан ухааны хөгжил бол цаг минутаар өөрчлөгдөж байна. Тэр Америкийн эрдэмтдийн нээсэн эмчилгээ онцлогоо тэр судалгаанууд бол биднэрт бүгд ил тод бөгөөд хэрэглэх хэрэгтэй байдаг. Ангаан ухааны мэдээлэл бол тэгж лицензлэгдэж тэгж нөтх хоригддгүй шүү дээ. Одоо зохиогч эрхийн асуудал. Америк эмч яаж хэмжилж чинь яг тэр шиг бид хэмжлэх. Энэ бол бас нэлээд хүнлэг чанартай. Дэлхийн одоо арилжааны биш хүнлэг чанартай гэж хүнлэг чанартай. Дэлхийн ангаан ухааны хэмж өнөөдөр бол хэрэгжилж болно. Ер нь шинжлэх ухаанд тулгуур суужныг бол энэ бол алсын хараатай маш одоо тийм зөв хөгжлөсөн. За манай Монголд одоо энэ хэрэг зэрэг би хамгийн их харамсч явдаг манай Монголд шинжлэх ухаанч байдал, шинжлэх ухааны сэтгэлгээ ерөөсөй байхгүй байна. Одоо нэг гачин одоо сүлжээний гачин нэг компани коммерцгийн буюу худалдааны нэг тийм арилжааны тийм хүмүүс чинь айгүй хүчтэй ямар аймаар одоо худал хуурмаг суртал нэвтрүүлэг явуулж идэг сорон зонгоор дард буулган чих шиг сахар багасхан чих шиг ийм хоногийн дотор ингээд тэгээ энэ бол нөтх ард түмний ерөнхий шинжлэх ухаанч биш ер нь бол боловсрол мэдлэгийн түвшин их доройтж байгаа юм шинж их доройтж байгаа. Ер нь аливаа Монголоор дуустдаг гэдэг би тэрэнд явахаа болоод бүтгэхээ болоод ямар ч ахицгүй дэвшлгүй болцсон юмуудыг манайх оруулж ирээд тэр нь 1-2 жилдээ бүр цэцгэлж явах юм ер нь. Ийм нэг юм би их сэтгэл ханамсдаг. Энэ залуучуудыг энэ боловсролын байгууллагуудыг шинжлэх ухаанч тийм сэтгэлгээтэй болгох юмсан. Шинжлэх ухаан гэдэг бол зүгээр нэг одоо доктор нэг баабар нэг хэлсэн мэдэг ш гараал зөв нүдэ анаад чулууш итгэхэд нэг докторын толгой хаах гэдэг. Энэ чинь бол шинжлэх ухаан биш юм байна. Тийм тэгэхээр бид нар шинжлэх ухаан гэдгийг бодитоор нь утгаар нь ойлгоод тэнд ингэ шундаг, мэдэрдэг ийм сэтгэлгээг бол энэ залуу боловсон хүчин ялангуяа эрүүл мэндийн салбарынд шингээж өгөх ёстой байна. Энийг бол бид нар аюул хоригдуулж байна. Маш их хоригдуулж байна. Монголд нэг юм уур амьсгаа бас бий болсон байна. Энэ Монголын одоо энэ эрүүл мэндийн салбар таруухан байна гэдэг юм уу? Энэ утгаараа бол хүмүүс маш гадагшилж байна. Гадагшаа маш хэмжлэгэнд явж байна. За ер нь эрх мэдэлтэй даргамнаар одоо хөрөнгө мөнгөтэй хүмүүс бол ерөнхийдөө бол гадаад улсыг зорьсон дээр гэсэн ийм одоо тийм бүр тогтсон юм уу үзэл бий болсон байна. Тэ энэ бол одоо бас манай эрүүл мэндийн салбартай бас холбоотой юм болов. Ерөнхийдөө бол хүн чинь ард түмэн чинь юмаа мэдэрдэг, үнэлдэг юм байна. Тэгэд үнэхээр бол эрүүл мэндийн салбарын одоо хөгжил бол тэр гадаад явж байгаа орны төвшөнд хүрэхгүй байгаа нь бол ойлгомжтой байна. Тэрнээс ч тэр илүүдээ гарсан тэр нэг зүгээр цаг заваа зугаацгаж байгаа асуудал биш шүү дээ. Тэгэхээр бол энэ бол бодит үнэлгээ. Энийг бол нууж хаагаад яана инэ гэдэг асуудал биш. Зүгээр янз бүрийн мөнгөнд тооцоонууд байдаг юм байлаа. Маш их мөнгө урсдаг юм байна гадагшаа. За энэ яагаад ингэж байгаа юм бэ гэхээр эрүүл мэндийн салбарын мань хөгжил энэч одоо мэрэгчлүүдийн мань ерөнхий чадвар үнэхээр дор байна. Сайн эмчнэр байна, сайн мэрэгчлүүд байна, цөөхөн байна. Яг мэрэгжилтэй, үнэнч, хайртай, дуртай, тэндээ тэргүүлэгч эмчнэр байна. Суур ерөнхий масс бол үнэхээр жоохон дор байна. Үнэхээр дор байна. Энийг бол энэ зөвшөөрөх хэрэгтэй. Одоо Солонгосын нэг өнтэй нэг эмч нартай нэг Монголын сэтгүүлийн зүүн улсууд уулзсан байна. Тэгсэн чинь тийм хэлц гарсан байна. Монгол эмч нар шиг. Тэр юу ярьчих Монгол гэсэн үг. Монгол шиг гэдэг нөө сэтгүүлч чинь нэгэд асуусан байна. Тэгсэн чинь нөө хамгийн чадвар муутай муу одоо мэдлэг чадвартай
гэж биднийг үнэлдэг болчихсон. Тэр онцлогоог нь хэлж гэнэ үү? Онцлогоо, эмчилгээний төвшин. Тийм. Тэгээд одоо нэг жоохон нэг мэрэгчлэтний муу хэлэх одоо юу гэдгийг одоо зангиж шүүмжлэх бол чи Монгол эмч шиг болоо юу гэж ингэж ийм бүр хэлцгэрсэн юм шүү. Тэгэхээр бол энэ үнэлгээ бол бас энд бол уурлаад ямар муу ичээд байх юм байхгүй. Энэ бол үнэхээр бол бид тэгж үнэлэгдэж. Нэг талаас бол энэ бол доромжиж байгаа юм шиг нэ. Нөгөө талаас бол бодит үнэлгээд бас үүсгэн. Энэ бол би бол бодитоор их тийм шүүмжлэлтэй зөв шүүмжлэлээр байна. Ер нь эрүүл мэндийн салбарын энэ нэг стандарт мэдлэгийн төвшин бол үнэхээр дор. Гэхдээ энэ эмч нарын дунд ийм байт юм шүү. Германд бол жишээлбэл эмч нарын ёс сүү гэж байдаг чинь. Эмч нарын ёсууд юу гэдэг вэ? Эмч нараа одоо юу гэдгийг тийм үгүйсэхгүй гэдэг юм уу, тийм байх шиг байна. Тийм үү? Ерөнхий тэр чинь бол ёс зүйн хэвийн хэмжээ энэ чинь аль салбарт байгаа. Тийм одоо ажил төрлийн мэрэгчлэн хамт ажилладаг улсууд, харьцдаг улсуудаа бол аливаа чиглэлээр нь дээш доош их асуудал ёс зүйн асуудал. Тийм. Тэгэхээр энэ бол ерөнхий зарчим. Зүгээр яг бодит байдлыг бол бид нар үнэхээр бол хүлээж авах хэрэгтэй. Үнэхээр манай эрүүл мэндийн системийн сургалт нь ямар байна? Төвшин нь ямар байна? Энэ ажиллаж байгаа сэтгхүү нөхцлүүд нь ямар байна? Энэ бүгдийг ингээд бодохоор бол бид нар бол яагаач байгаа. Энийг бол хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Би нэг Контрол эмчгээд биш одоо Германд ажиллаж амьдарч байгаа юм чи. Тэрний одоо нэг фейсбુક дээр үзчихсэн. Тэгээд тэнд бол ийм ярьсан ба. Одоо ингээд тэр чи өөрөө бас нэг ядаг ш нэг төрхтэй. Тэгээд нэг тэн дээр болох тэр за эмч нар хүн бол яах ёстой вэ гэхээр бол ингээд тэр эхийг өөрөөр нь төрүүлэх ёстой. Энэ бол эрдэм гэдэг. Энийг бол одоо ингээд манайх бол кейсэрийг хаглааг авчдаг те. Энэ бол одоо яг эмчилгээ биш юм аа. Энэ үнэхээр бол үнэн сэтгэл зүйн асуудал болчиход байгаа юм. Тэгээ энэ яагаад гэхээр бас системийн нөлөөтэй. Доогуур нь төрүүлэх эрсдэл өндөртэй. Одоо жишээлбэл ингээд базлалт өгөөд яг төрөхөд эхэлж байна. Яг одоо дүлээд төрөөд эхлэх чинь тэгтэл бол хүүн хүзүүгөө орчихсон байг хүүхэд. Тэгтэл бол тэр чинь хяндаг тэр мониторууд гэж байна. Базлалт өгөөлөнгөө зүрхийн цохилт нь муудаад ирж байна. Тэгэнгүүт нь бол энэ төрөж чадахгүй маань гэд кесэр хийхээс өргөх байхгүй. Гэтэл бол манайх доогуур нь төрөхөд тийм хүндрэлүүд гарчих юм бол нөгөө эмч эмнэлгийн байгууллага буруутай. Тэр хянах систем тэр аппаратуруудууд байхгүй байна манад. Ингээд ирэхээр бол зүгээр хурдхан шиг аюул ослохгүй зүгээр авчиг гэсэн ийм бодлого бол байна. Үнэхээр бол тэр нэг жоохон эмширт. Энэ бол нөгөө талаас эхийн эндэгдэл энэ төр гэдэг бараг л чи бараг нөгөө санаатаагаар хүн чулуугаар шидсэн юм шиг л бараг тийм ойлголт төрөөд тэгэхээр бол тэнд эндэгдэл гаргахгүй тулд бол ерөөсөө зүгээр толгой дараалал нь кэсрүүдэд авчвал ер нь бараг дээр ч юм уу. За эмгтээчүүд нь ч гэсэн бас нөгөө эрсдлээ бодоод одоо их ар гэрийн ч гэсэн авчвал зүгээр нь хагалгаа хийвэл зүгээр нь гэхээр тгийгээд. Энэ нэг буруу юм байгаад байгаа. Тийм буруу. Ер нь нэг бас нэг мэрэгчлийн үнэтэй уулзаад хэлжсэн. Энэ Монголд одоо ийм хаалгааны давлгаа маш ирч хүч авч байна. Энэ бол одоо тийм хэцүү хандлага биш байх гэсэн. Ер нь бол хаалгааг бүр зайлшгүй бүр одоо тохиолдолд хийхээс биш одоо манайх шиг ингээд зүгээр нэг цэсэнд чулуу харангууд танд нэг улийнхаа харангууд ингээд авах гал ерөөсөө ингээд идэг тогтлол гэдэг тий. Тэр бол маш их буруу хандлага. Одоо бамбай улчирхаан дээр жишээ авахад бамбай улчирхааны чинь бол нэгэнтээ тэр хордлого өгөөд бамбайны үйл ажиллагаа нь өөрчлөгдсөн бол тэр төр зүр дардаг юм байна. Төгс эмчилгээ нь болохоор бол ерөөсөө тэр бамбайны үйл ажиллагааг нь бол зогсоох асуудал гэдэг. Тэр нь бол эдстопын йодор одоо энэ эдстопор бамбайг чинь нална нөгөө талд нь бол хагалгаа хийн. Нөгөөх илүүдл бамбайг нь аваад тавьчихна. Одоо нэг бамбай нэг 10 см байна гэх чинь бол 7-8-ыг аваа ичих юм бол 5-ыг аваа ичих юм бол үйл ажиллагаа нь 50% буурна шүү дээ. Гэх иймэрхүү юм. Тэгээд бол манайх бол хагалуулах галах. Гэтэл бол тэр яад 131 гэдэг одоо зүгээр юм уугаад дарчдаг юмыг баруун найранд бол маш их хөргөн ирэлдэг. Ер нь хоолоо огтлох асуудал байхгүй болцсон. Гэтэл бол манайд бол огтлол. Тэр одоо хэдэн жилийн өмнө санаж байна. Манай зохиолч Пүрүүга бол жишээлбэл бас сахарын өвчтэйгээр урдаар ингэ твтээд тэгээ маргааш нь одоо ингэ хөлийг бүр ингэ уяар нь тайрна гэдэг. За дахиад одоо хэрвээ муудах юм бол нөгөө хөлийг чинь тайрна сумгаа олно гэж байж хат манай зохиолч нараас тийм байхгүй гэдээ очиж одоо манай энэ яруу найрч бэлэг сайхан зохиолч дорц одоо ийм хот нар аваад тэгэхээр хятадын юм шүү дээ бэж одод сэргийн имлэг тэгэхээр холбоо яриад тийш навч имжлүүлсэн.
Тэгээ дараад нь тэнцээ би одоо манай аражгийн дарга энэ баяр сайхан хамт удраач ирсэн ирэхэд бол ерөөсө тэр чинь юм гуяар нь тайраагүй зөвхөн дөрөв урууг нь тайраал тэгэл имжлэг хийгээл идэгдсэн байсан. Тэгэхээр энэ одоо энэ хоёрын хооронд л их зөрөө байгаад тах шүү. Энэ ч л нөгөө манай ангаах ухааны хөгжил дорой байна. Сэтгэлгээ айгүй муу байна. Сэтгэлгүй байна. Хөгжил тааруу байна. Нөгөөх юунаас энэ шүүх одоо нийгмийн юу нь бол тэрийг хүлээж авахгүй нь 2-р 3-р хийх асуудал гараад ирэх юм бол тэр чинь бол нөгөөх чинь дандаа буруу талаас нь тайлбарлагдах учраас баталгаатайгаар навч хийх гэж шүү дээ. Тэр нь бол дэндүү одоо агрессивны буюу харгисдах юм болоод. Үнэхээр ийм байгаад байгаа юм. Энэ бол зөвхөн эмчтэй холбоотой биш, нийгэм, сэтгхүү, хууль, эрх зүйн орчин бүх юмтай холбоотой байна. Тэгээд тэгэхээр тухайн эмч бол хурууга таарад болохоор эмийг бол тэр дээгүүр нь хөлийн тайрна гэдэг асуудал нь арай найдвартай юм бодож шүү дээ. Тий. Тэгээд ирэхээр бол нөгөөдөг чинь бол сүүлд нь хууль эрх зүйн янзын МУСГЗ бол яршаа зүгээр тэр чигт нь авчвал тэгээд тэр нь тэгээд зогсно гэсэн асуудал. Ер нь манай энэ эмч нартай холбоотой асуудал дээр ерөнхийдөө тэмдэглэлийн харгас маягийн хууль явж байсан шүү дээ. Тэр одоо хэрэгжиж байгаа юу? Тэр яваар шүү дээ. Хэвээр. Одоо он тааруул эмчийг одоо удамжинд хүнийг чулуугаар санаатаа зогтсон хүн одоо хүнд гэмтэл үүсгэхэд 8 жил авна. Эмч ажлаа хийж яваад хүний төлөө зүтгэж яваад санамсргүй алдаа гарах нь. Эмч чинь ер нь ажил бол 50% эрсдэлтэй. Ер нь бол ингээд ирэхээр бол тэр хүн бас 8 жил ялах. Санаатаагаар хүн чулуугаар зодоод балдсан хүн хүний төлөө явж байгаад ингэсэн. Тэгэхээр хууль бол үнэхээр бол айгүй боловсруулахгүй биш байгаа. Ангаахт. Тэгээд энэ хуулиас болоод бол эмч нар бол нэгдүгürt бол юу гэдэг юм байна. Бүх одоо итгэл зүтгэлээ хайдаг юм байна. Аль болохоор хэрэг торхгүй боддог юм байна. Хийх ёстой юмнаас зутаадаг юм байна. Хийхдээ бол одоо гарцаа байхгүй байдлаар нь л хийе шиг. Тэгээ одоо өөрийгөө бодох нь шүү дээ. Тэ өөд чинь хүн чинь өөрөө л одоо шийдвэр гаргахтаа бол тий. Тэгэхээр энэ бол би энэ нийгмийн сэтгхүү энэ хуулийн эрх зүйн орчин боловсронгуй биш байгаагийн асуудал. Би энэ эрүүл мэндэд шинжилгээ хийх юмс гэж боддог. Нэгдүгээр эрүүл мэндийн хуулийн эрх зүйн орчин өөрчлөх ёстой юм. Энэ хууль эрх зүйг бол нэгэнтээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тийм зарчим байдаг байхгүй юу? Тэр улсад эрүүл мэнд хөгжөөгүй байж бол нөгөө бариач, домч улсууд бол тэр эрүүл мэндийн үйлчлэгийг хийж л байг. Тэр нь биеиндээ тохирсон, биеиндээ сэтгэл ханамж өгдөг үйлчлэгээ бол байж л. Тэрнээс заавалчгүй тэр анагаахын орчин үеийн Америкийн төвчний ч гэдэг юм уу, Европын төвчний эмчилгээ хийсэнгүй, буруу юм хийцэн байна гэж ингэх үндэс байдгүй байхгүй юу? Тэгэхээр нийгмийн хөгжлийг дагаад энэ хоёр хүн биеиндээ зогцоод ингэж байгаа тохиолдолд хууль шүүх оролцох айгүй буруу юм байна. Хоёр хүн та надад дэмжлүүлье, та нарийн дэмжлүүлмээр байна гэд тэгээд дэмжлэгээ хийлээ. Нөгөөх нь цохид харахгүй юмуд янзын юмуд гарч ирж болно. Тэгээд тэр бол одоо нүүдх лам барайч дээр очиод эргэж шүүгдсэн хүн нэгч байхгүй. Эмчтэр ивчлүүлчихэд нөгөө эмчийн шин шүүгтүүлээд байдаг. Эмчигийн үйл шорон. Өнөөсөө шорон. Ер нь эрүүл мэндийн салбарыг алчлаа. Тэгэхээр нийгэм бол тэр яг оюутлага молгоо энэ юу илээ 5 талхаа шилүү янзын доллар мөнгө яриалаа эрүүл мэндгүүд доллараар яах юм бэ? Ер нь Монголоос эмчийн тоогоор дэлхийд 1-2-т явдаг шүү дээ. Яшгүй шүү дээ. Сайн мэрэгчлэн, маш үнэтэй мэрэгчлэн ямар ч юм бодохгүй халж шүү дээ. Манайд одоо н хууль эрх зүйн орчин гэдээс илүү бас юу байна уу? Одоо нэг ингэж яриад байна шүү дээ. Ингээд манайх одоо нэг эрүүл мэндийн салбараар нэг юм нэг социалист системийнч биш тий? Одоо нэг капиталист системийнч биш гэдэг. За өөрөө нэг тийм зүйлийг бас хэлээд байдаг та. Ер нь эрүүл мэндийн салбарыг алчлаа. Энэ 20 жил. Тэгээ бүр улс орон бид нар яг последний магхан гэдэг коммунизмын сүүлд нь бид нар маш сайн сургагдаж, маш сайн сэтгэлээр бэлтгэгдсэн юм шиг шүү дээ. Би бол 81 он төгссөн. Тэгээ 90 оноос хойш одоо ингээд яасан чинь бол энэ коммунизмч биш, энэ капитализмч биш, энэ зах зээлийнч биш. Ингээд очиод албан хүчээр ингээд тэгээд дээрэс нь баахан дарамттай. Дээрэс нь энэ сайхан одоо интернет дээр хөгжөөд сайхан мэдээллийн их тийм өргөн орчинтай. Энэ нь дандаа эсрэг юм хийдэг. Ингээд ирэхээр эрүүл мэндийн систем чинь нэг хар толбос шиг юм болоод байна. Эрүүл мэндийн системийг ингээд алаад ирэхээр
эрүүл мэнд рүү орох эмч сайн мэрэгчлэн байхгүй болчихлоо. Хүн нэг байглаасаа өгөгдсөн генийн одоо чадвартай сайхан он сурдаг одоо чадварлаг юмсууд шүү дээ. Дээр үед бол миний үед бол он сурлахтнууд анхаарах ордог байл. Бас багшийн дээд сургууль руу тий. Багш эмч хоёрыг багш эмч тэгээд одоо олон улсын харилцаа энэ гэдэг тийм гол одоо физик математик гэж явдаг лээ шүү дээ. Тэгсэн чинь одоо эмч рүү орох тийм онц сурлагтун байхгүй. Яагаад гэвэл энэ олон жил бэлтгэгдэнэ. Одоо анхны чинь 6 жил. Тэрний дараагаас бол 5-аас 10 жил одоо нийтдээ бол 10 хэдэн жил сурч ээж сая эмч болно шүү дээ. Тэгээд цалин баг. Тэгээд дээрэс нь нийгмийн шахалтаа одоо буруу мэдээлэл маш их өндөрт. Ямар ч нэр хүндгүй болгочлоо энэ чинь. Хариуцлага өндөр. Хариуцлага өндөр. Цалин амьдрал нь муу. Эрсдлэгтэй. Ингээд ирэхэд хүн эмч болно гэдэг асуудал байхгүй болчихж байна. Энэ цаана юу болж байгаа нөхөр бол эрүүл мэндийн систем тэр чигээр оюуны хомсдол руу орчиж байна. Энэ оюуны хомсдолтой эрүүл мэндийн системийн ажилтнууд чинь цаашдаа хөгжилгүй тийм салбар болж байна. Тэгэхээр нийгэм бол энэ тэр яг оюутлага молгоо энэ юу илээ таван талхаа шилүү янзын доллар мөнгө яриад энэ эрүүл мэндгүүд доллараар яах юм бэ ер нь. Тийм тэгэхээр энэ эрүүл мэндийн салбарыг эрүүлжүүлэх хэрэгтэй юм. Яг тэр одоо зах зээлийн систем руу н оруулах хэрэгтэй юм. Тэр даатгал маатгалын бол их зөв хийх хэрэгтэй. Ерөөсөө энэ системийг бол зах зээл рүүнд оруулаач гэж шаардах хэрэгтэй юм. Ерөөсөө бараа худалдан авдаг зарчим юм чинь. Ерөөсөө бараа үйлдвэрлэдэг зарчим юм чинь. Үйлдвэрлэл. Тэгээд ирэхээр яг энийг тэр систем рүү н оруулахгүй бол энэ салбар тэр чигтээ суураараа үндсээрээ буруутчлаа. Тэгээд өнөөдөр маргааш нэг сайн муу эмч нэг гэж ярьдаг асуудал бол жижигхэн, цалин бага байна гэдэг бол жижигхэн. Тэгэхээр бол энийг тэрхэхгүй бол эн чинь бүр цаагаараа бүр үндснээсээ очиод оюуны хомсдол, эрдэм мэдлэгийн хомсдол ийм систем болчихлоо шүү. Тэгээд ирэхээр хэн хохирох ард түмэл хөр. Ер нь яг мэрэгчлэлт манад маш их хуртай байдаг шүү дээ. Та нар ингээд хувийн эмнэлгийн эмчнэртэй уулзах юм бол сайн эмч олох гээд чадахгүй байна. Мэрэгчлэлтүүд айгүй ховор байна. Сайн эмч олдох. Ингээд ирэхээр бол сайн эмч бэлтгэгдсэн сайн байгалийн өгөөжтэй 100 эмчийн 80 нь бол үнэхээр зүгээр л эрдэм эмч одоо рядовай гэж ярьдаг. Тэр 20 нь бол жинхэнэ чадварлаг одоо өгөгдсөн байгалаас өгөгдсөн байдаг байхгүй юу. Тэгэхээр тэр 20 эмчл бол энэ эрүүл мэндийн салбарыг чи авч явах хэрэгтэй ер нь. Тэгээд тэр улсуудын чинь ингээд тодорхой хэмжээний одоо ялгарч гарах боломж нөхцлүүд энэ тавих хэрэгтэй. Тэрийгээ 100% ашиглах хэрэгтэй Монгол улс. Ингээд ирэх юм бол эрүүл мэндийн систем саяны тэр гадаадшаа явдаг гэдэг асуудал чинь байхгүй болчих шүү дээ. Тэгээд ирэхээр энэ би энэ анагаахын сургалт асуудал одоо 10 хэдэн хувийн сургууль байна. Бүгд эмч бэлддэг болсон. Тэгээ гараад ажлын байр байхгүй. Байхгүй. Ямар чанаргүй сургалт. Совлогч байхгүй болсон. Монгол улс совлогчгүй болчихлоо. Буу эмч. Тэгээ тэр нь одоо нэг л диплом барьсан нэг хаан хүүхдүүд яваад байдаг. Үнэхээр чадвар чансаа нь бол хаана байна? Хөгжих нөхцөл орчин байхгүй байна. Ингээд нэг тийм системийн гажууд бүр аюултай нөрлөчлээ. Энийг Монгол улсын эрүүл мэндийн систем ийм байдалд орчлоо гэдгийг энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр хүртэл ярих хэрэгтэй гэж би бодож байгаа. Тэр нэг хар хайрцагны бодлогын тэргээл янз юм ярьдаг шиг онт тэр энэ дотор бол эрүүл мэндийн салбарыг яаж ингэж чанаржуулах вэ? Яаж сайжруулах вэ гэдгийг ярих хэрэгтэй. Нэн дээр үү? Нэн дээр ярих хэрэгтэй. Дээрөөч одоо нэг эмнэлгийн одоо тусламж гэж ойлгодог л ш. Эмнэлгийн тусламж. Одоо бол нэг үйлчлэгээ явуулсан юм биш. Үйлчлэгээ гэдэг чинь өөрөөр хэлбэл жоо арилжаа тал руугаа. Ер нь бол барууны систем бол эрүүл мэндийн систем бол төвс бөгөөд яг арилжаа юм байна. Тэр нь бол зөв ёс суртахуун, зөв одоо эрдэм мэдлэг дээр үндэссэн, суйрлагдсан ийм л арилжаа юм байна. Бид нар ерөөсөө тэрийг тэгж хүлэмжшрэхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөөт чинь хөгжихгүй болчихдог. Ерөөсөө л хэрв тэр арилжаа юм бол сайн амттай сайн бох авахыг бид нар хаанаас авах вэ гэдгийг тэр хүн чинь 2 3 худалдаж аваад нөгөөдөл чинь мэдэн шүү дээ. Яг тэр шиг сайн эмнэлэг, сайн эмч тэр гараад ирнэ. Тэрний сан бол тэр гараад ирэнгүүт нөгөө ард түмч өөрөө хожоод явчихна. Тэрийг бид нар хийж өгөхгүй болохоор өнөөдөр сайн эмчээр аягүй их байна. Хөгжилтэй, өөрийн байгалийн одоо авьяас өгөгдөлтэй тийм сайхан эмчээр ямар ч хөгжилгүй, ямар ч тэр хүний ашиглаж байгаа юм байхгүй шүү дээ. Би одоо сонсож байхад бол энэ маш олон одоо ингээд сувилагч нар байхгүй болоод энэ маш олон байгаа сувилагч нарыг бол өшөөдөл энэ Америк, Канада, энэ Европын орн руу аваа явуулсан. Визийн чөлөөтэй гаргаж өгöd энэ бодлого явж штэ. За тэгээд бас чадвартай эмч нарыг бас ингээд Европын орнууд руу бас
юу гэдэг тэр чинь өндөр цалин авч шүү. Тэр чинь нэг доор хаяад одоо тэр нэг 6-аас 8,000 еврог цалин авч шүү. Энэ евро гэдэг чинь одоо сарын 15 сая төгрөгийн цалин аваад багш шүү дээ. Ер нь энэ систем нь буруу болохоор нөгөө улс чинь амьдрах нөхцөл орчин ахуйн буудаад цалин үнэхээр бавуулж байна. Тэгээд ирэхээр гадагшаа их явж байна. Солонгосын руу одоо сайн эмчтэр зөндөө тэнд очиж юу хийдэг гэсэн чинь хар ажил хийдэг юм байна. 3 сар их жилийн цалин болчдөг гэж. 3 сар хийгээд жилийн цалин болчдөг. Гэхдээ баг юм чи 3 сар ажиллаад би жиргэн цалин олчдөг юм аа. Тэгээд ингээд ирэхээр бол 1 сар ажиллаад 4-5 сарын цалингаа авчдаг юм аа. Асуудалгүй болчих. Асуудалгүй болчих жоохгүй тий. Тэгээ би энэ үр хөвгт нөөд байрны зээлээ төлчихдөг юм аа. Ингээд ирэхээр бол энэ бол манай эрүүл мэндийн системийн одоо үнэхээр сайн юмшир бол чинь хүн амьдрахтай чадвартай хүн чинь бол өшөө сайн амьдралыг хүсдэг. Тэгэхээр манай салбар улам тоглож гин гэсэн үг. Бүр мунд тий. Чадвартай гараа авч байна. Чадваргүйд нь үлдэж байна тий. Дээр нь хууль эрхцэн орчин нөхцөл маш муу тий. Энийг бол нэн дээр бодлогын хэмжээнд өөрчлөөсөө Монгол улсын төр засаг гэж байгаа бол энэ дээрээ анхаарахгүй бол зүгээр нэг тийм улс төрийн одоо нэг шоу маягаар одоо эрүүл мэндийн системийг 50%-аар нэмэн чигшиг нэг 5 аппарат нэмж авч 50 чигшиг энэ бол хотлоо буруу тий агуулга биш ямар ч утга байхгүй. Одоо би саяхан дээр авилгалтай тэмцэх газар нэг өдрийн хичээл бидний суулгалаа. Гэсэн чинь тэд нар эрүүл мэндийн системд авилгал гэж юу байдгийг бэ гэж ярьж байна. Сумд авчиад эрентген аппарат авчиад тавьчихсан. Сумд авчиад нөгөө эхо машин авчиад тавьчихсан. Сумд нөгөө зүрхийн сахилгаан имчилгээний машин авчиад тавьчихсан. Тэгээд ингээд нөгөө төсөл гэдэг нэрийн доор өчнөө ингээд аппарат авчиад тавьчихсан. Тэрийг баг цонхоо хаах одоо хаалт маягаар ингээд өөрөө тавьчихсан. Тэгээд тэр нь зайдал байгаа шилжүүлж шүү. Ямар шашилгаа байхгүй. Тэр чинь бол нарийн мэрэгжлийн эмч хийдэг ажил. Тийм тэр зөв хөрхийн сүмийн зардал тийм зардал маш утгагүй менежмент амар юм байна. Тэгээ тэр чи авъя гэсэн эмч байхгүй ш. Тэр сум эмч авъя гэж хэлээгүй ш. Авчи тараачдаг. Нөгөөдгий ч навшид ингээд энэ буруу систем л гай. Энэ буруу улс төрийн гай. Та нараа мэдэх бол энэ Эрдэнэт тийм Японы юугаар Эрдэнэтийн үйлдвэрийн нэг том онцлогооны төв нэгдлээ ш. Тэнд ачаал байхгүй. Тэнд боловсон хүчин байхгүй. Эндээс нэг 2-3 эмчиг ирээч нэтэрээ байрыг норон суус өгнө тэнд байдаг. Тэгээд тэнд бол тэр их олон сая долларын үнэтэй орчин үеийн тоног төхөөрөмжүүд ашигладаг. Гих метр аягүй их ашигладаг юм уу аягүй их байна. Энэ бол нөө системийн буруу гажууд л байхгүй. Ер нь 3 сая хүнд бол нэг 2 МРА аппарат байхад бол тэр 24 цагаар ажилладаг юм ер нь. Тэгээд л ингээд юмудаа хийждэг өстой. Одоо тэгт чинь одоо нэг л их аппарат ирсэн улсууд тий мөнгө хийн гэсэн бол мөнгө хийн гэсэн багш тий. Тэгээ одоо тэгээд нэг ийм тэгтэл чинь бол яг тэрийг уншаа тэрийг имжлээд ингээд энд нэг юм харагдлаа. Энийг авчих уу яах уу гэдгийг тэр нарийн мэрэгжлийн эмч чинь шийдэн шүү дээ. Тэгтэл чинь бол нэг л их тийм нэг л буруу юм руу орчлоо шүү. Одоо энэ эмчийн мэрэгжлийн стандартын шалгалт гэж нэг юм байгаа юм. Тэрийг ингээд аваад үзсэн чинь 80% тэнцэхгүй усуд гарч ирсэн. Тэгээд ирэхээр нь хэл ам хийж нөгөөдөл чинь. Энэ одоо шалгалтын байгууллага энэ одоо хөгжлийн ангаах ухааны хөгжлийн төв гэж байдгийг. Эдгээр ерөөсөө бүр амьдралаас тасархай аюултай асуудал хийчихгээд. Үгүй. Үнэхээр тийм төвшөнд байгаа. 80% шаардлага. Тэгээд ирэхээр нөгөөдөл чинь босоо гоноогоо багсгаж байна. 80-аас дээш авах хэрэгтэй юм чинь 70 руу авч хийж нэггүй тэнцүүлж байна. Энэ ч одоо ерөөсөө эрүүл ус байхгүй юу энэ чинь. Тэр 100 эмч төгсөд 20 ажлын чадвартай байх хэрэгтэй. Тэр 80 нь бол яг тэр сайхан өөрсдийнхөө боломжоор ангаах ухааны мэдлэгтэй ойлголттой байж л тэр явж байгаа. Сайхан ангаахын боловсролтой тийм тэгээ байж байгаа тэр. Заавалчгүй тэр 20 эмч дотор орох гээд бүгдийг нь оруулах гэдэг хэрэггүй шүү дээ чинь. Ер нь Монголоос эмчийн тоогоор дэлхийд бүр 1-2-т явдсан шүү дээ. Тэгээд тоо иргэдэг. Амар. Энэ бол та нар ингээд үзэх юм бол дэлхийд эмчийн хангалт нэг хүн доногдох эмчээр бол аюул өндөр явдаг. 10 мянга 10,000 гаруй эмч байгаа. Тэгээд одоо энэ харахгүй ш ийм олон бас сургууль хэдэн сургууль гэсэн мэ та 14-5 байв. Тэгээд одоо үйлдвэрлэж шин. Үйлдвэрлэж байхгүй. Яг хөө тэд нар бол би энэ үнтэй ярьж ирсэн гэсэн чинь үйлдвэрлэх хэрэгтэй байна. Тэр сайхан айлын авгаа ангаахын мэдлэгтэй байг. Тэр сайхан одоо юу гэдгийг ээж хүүхдийн юу болж байгааг мэдэрдэг баг. Тэр бол ангаахын мэдлэг олгоход болно. Гэхдээ эмчийн шалгуур бол маш өндөр байх хэрэгтэй.
Тэр амралтын сургууль дураараа мөнгөтэй хүн төгсгөлд өөрөх юм. Тэгээд нэг хүүхдээ зөв одоо хүмүүжүүлээ тоолждаг, нөхрийгөө зөв одоо эрүүл мэндийн талаас нь харцдаг ийм мэдлэгтэй сайхан ихнэр байг л тэр. Заавалчгүй тэр хорилоо орохсгүй шүү дээ тэр чинь. Тэр хорилоо ордог чинь байгалийн чадварлаг, өөрийн хүсэл, өрсөлдөөн энэ бүгд бий болох хэрэгтэй байхгүй юу? Тэгтэл чинь бол энийг бол хийхгүй байна. Одоо яг нэгүүдээ гэсэн чинь амар юм байна. Та нарт хэлэхэд. Одоо энэ эмч биш улсууд. Эмч биш улсууд эмч хийж ирж байна. Юу гэсэн үг? Уламжлалт эмчилгээ төгс. Тэр бол уламжлалт эмчилгээний марамбын чиглэлийн хүн. Тэгс чинь зүрхний эмчээр орж ирэх. Гэхдээ энийг зохицуулж барих ухаан уул биш те. Ямар шинжлэх ухаан биш тэр чинь. Тэр бол туслах одоо нэг барилгын үндсэн ажилтны одсон баг нуруу нь бол топо одоо энэ каркас гэдэг юм. Тэрний наан нь бол зүгээр нэг туслах юм уу шүү дээ чинь одоо. Өөрлөг шавардлага одоо өнгөцс одоо юу гэдгийг одоо энэ таас хөмсөг өдөргөл янз бүрийн юмуд хийдэг юм шиг байна. Тэрэн шиг тийм мэрэгжил байна. Тэрний хүн чинь очиод үндсэн очиод баг нь болоод ирэхээр юу болох вэ? Одоо манай эмнэлэгт би танаас нуухгүй. Зүрх судас дотрын эмч нараас уламжлалт төгссөн улсууд хаан хамаагүй улсууд ч тэр чинь бол тэр юугаар л явах хэрэгтэй, тэр уламжлалтаар л явах хэрэгтэй улсууд дотрын эмч хийгээд нарийн мэрэгжлийн эмч хийгээ явж байна. Гэхдээ энэ ч одоо ёс суртахуун, энэ чинь нөгөөх дөрвөн журам юу хаана байна вэ? Амир. Би энэ одоо хил язгаар энэ төр байхгүй байна. Уул нь нэг юм байгаа. Гэхдээ тэрийг барьдаг даргач байхгүй байна. Хүсэхгүй бол барихгүй байна. Тэрийг хянаж шалгаад ирдэг хүн чалга байна. Энэ чинь бол аюул болчихлоо. Мөнгөтэй юм уу, танилтай юм уу, одоо юутэй нь мэдэхгүй. Яагаад орж ирээд байгааг би мэдэхгүй. Тэгэхээр одоо тэр яаж өөрчлөх ёстой вэ? За хууль эрх зүйн орчныг яаж өөрчлөх? Энийг хэлдэг энэ миний хэлдэг лааш яриад. Энийг бол ерөөсөл тэр зах зээл рүү н оруулах хэрэгтэй. Өөрөө өөрчлөлтөнийг тавих хэрэгтэй. Тэгэхгүйгээр энэ дарга зэрэг энэ тэр юм хийхгүй маань. Энэ улс төрөөр хийдгүү ажил үний чинь. Яг өөрийнх нь бол хөгжлийн бий болохын тулд бол яг энэ зах зээл рүү н оруулаад, арилжаа руу н оруулаад, тэгээд тэр хууль хяналтын байгууллагууд бус юмуд нь бол яг тодорхой юмудаа барьж аваад үнэхээр энэ чинь ийм байх ёстой шүү. Ийм сургуулийг ийм дүнтэй төгсчээ чи энэ орох ёстой шүү гэдгийг хяндаг байгууллагууд жинхэнээр тэрийг л хиймээр байна. Тэгэхгүйгээр одоо очиод танилтай юм уу, юутай юм мэдэхгүй одоо ангаах ухааны мэрэгчлэл маш олон юм байдаг шүү дээ. Бие ангаах ухаан гэдэг чинь, уламжлалт ангаах ухаан гэдэг чинь. Тэгээд нийгмийн эрүүл мэнд төр гэдэг ингээд маш олон сал. Нийгмийн эрүүл мэнд төгсөн юм чи хийхгүй. Уламжлалт төгсөн, уламжлалтынхаа тэр барайцлал тэр зүү төөнөр одоо юу гэдгийг тэрийгэ хийх ёстой. Гэтэл бол тэр өнөөдөр бол танд бол ийм бичээ суuna гэдэг асуудал бол буруу л да. Тэр чинь бол шал ондоо програмтай, шал ондоо зорилготой юмуд гэдэг. Туслах ангаах ухаан. Туслах ангаах ухаан буюу жинхэнэ одоо энийг ангаах ухаан чинь маш олон салбартай байх чинь тэрийг бол дэмжих салбарууд нь л да. Хамгийн гол миний хэлээд байгаа тэр хүн хүчний, боловсон хүчний одоо доройтолд орно. Оюун ухааны доройтолд орно. Суураараа гангацсан. Суураараа гангацчлаа. Энийг одоо мүдхэн засах хэрэгтэй. Ер нь бол их сайхан туршлага байдаг шүү дээ. 40 онд Монгол Улсын их сургууль дээр амгаах ухааны факультет гээд Оросоос нэг 5-6хан профессорууд ирээд тэгэд энэ одоо бидний алтан үеийн бидний одоо үнэхээр бахархал болсон гайхамшиг болсон доктор профессор нөгөө багш нар чинь бэлдэж гаргасан шүү дээ. 5 жилийн дотор тэрийг сайжруулж болж байгаа. Тэр хүн чинь лекцтэйгээ ирнэ. Тэр хүн чинь програмтайгаа ирнэ. Тэр хүн чинь ирээд яг Монгол хүний нэг аюултай юм бол энэ арын хаалга би энэ жалга даваар татдаг юм байна. Үнэхээр бол миний найз хүрээд ирэхэд бол би тэр хүүхдэд нь 250-д хөрч чадахгүй л дээ. Монгол хүний чинь нэг тийм юм байна. Тэгээд ирэхээр бол тэр Орос гэдэг юм уу тэр Америк одоо тэр чинь бол тийм байхгүй. Та сурахгүй сураагүй бол та яв. Ийм л зарчимтай шүү дээ. Тэгээд чи сая чанардлаг боловсруулж гарна. Өнөөдөр бол үнэхээр тиймгүй болчихлоо. Тэгвэл одоо энэ эхний удаад энэ эмнэлгийн дарга нарыг одоо шилбэл энэ яаж шүү дээ одоо хөлбөмбөгийн багууд одоо сайн тренерүүд гаднаас авч тавиад шүү дээ өндөрөөр. Тэр шиг эхний удаад энэ хууль эрх зүйн орчноо шийдэхээс өмнө одоо гадны том мэргэжлүүдэд тавьчихад би энэ ангаахын эхний ээлжинд энэ сургалтын байгууллагуудыг одоо тэр танхимын эрхлэгч нарыг одоо ВОЗ-ын төсөлгээл дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төсөлгээл
Азийн хөгжлийн банкны төслөг хичнээн сая долларын бүр аюуштай том төслүүд явдгийг мэддэг юм байна. Тэр ашгаа өгөхгүй байна. Харин тэрний оронд 10 тэр их сургуулийн анагаах ухааны их сургуулийн 10 техник нэг 5 жил гадны урилгат зочин профессороор удирдуулахад тэр үл тэгэл сэгсрэл ирнэ. Тэр хүн тавих юм та бол Монгол хүний авилгалд автахгүй шүү. Та яг энийг сурганд 15 жилийн дараа энэ хүүхд тогсоход эмч гарч ирнэ. Ерөөсөө ганцхан тийм. Та тэгээд тэр ВОС-ийн салинг ав. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гуймаар байна шүү дээ. Би нэг эрүүл мэндийн системийг сайжруулад эмчнэрээ нэг чадварлаг боловсон хүчин бэлдээд гармаа 5 жилийн дараа сайн эмчнэр гараад ирнэ. Тэр чинь төгсөж гарангуудаа 10 жилийн дараа гэхэд жинхэнэ нөөдх гадагшаа явдаг гэж чинь зогсооч чадна. Боловсрол эрүүл мэнд хоёр бол энэ үндэсний аюулгүй байдлын үндсэн дарга нотыг ерөөсөө үзэхгүй. Би энэ тэгснээс Солонгост аюул. Тэгээ хохирол нь бол ард иргэдэд тусна. Тийм. Ард иргэд тусна шүү дээ. Тэгээ нам болохоор хийдгүй юм байна л да. Нам бол зөвхөн ард түмэнд кока авч сайн байх юм бол ард түмэн юунд дуртай, үнгүй юм дуртай. Тэр чинь нөгөө систем зүг байх юм бол тийм шүү дээ. Тэрнээс би дарагтайгаа тохирохгүй маргааш чи гүдбай. Би одоо ингээд ерөнхийдөө өөрөө ярианс гэж ойлгож байна. Ингээд галтар нэг замаасаа гарцдаг штэ. За нэг тийм хүн маргадж штэ. Юу замаасаа гараад онголтсон. Тийм. Бака тэрийг одоо тонч ингээд бүрээ завдарчаагүй байна. Завдарчаагүй байна. Тийм. Тэгэхээр бол энэ онголтсныг эргүүлээд задраагүй байгаа дээр нь буцаа тавих хэрэгтэй. Тэгээ одоо Монголд одоо ингээд юм биш нэг юм одоо ингээд өөр шин бодлого явуулах гэдэг нэг юм ховдмод удирдлагатай болцсон юм уу гэсэн бас юм яриа байгаа. Тэрний үгтэр бол за эрүүл мэндийн сайд л яг тодорхой хэмжээний эмнэлгийн даргаанд томилдог те. Энэ бол за тэгээд дээр нь нөхдөр хөдөө орнотгийн хариуцлага юм шиг байна. За нэг юм. Тэгжээд нийслэлийн эрүүл мэндийн газар гэдэг том газар байх шиг байна. Тэр бол эрүүл мэндийн яамнасаа тусдаа хот гэж их айлын мэдлэлд хотын даргын томилгоонд явдаг гэдэг. Тэгэхээр энэ бол одоо удирдлагын хувьд бол одоо бодлогын хувьд бол ингээд хоёр салн тусгаарлагдсан 50% шүү дээ. Тэгээ маш эрч хүчтэй хэсэг шүү. Энийг тэгэх хэвээр байдал чинь тэр нийслэлийн захиргаа гэдэг бол өөр. Энэ том хотын аж ахуй гэдэг бол өөр. Тэрлүү авч явахтаа хийчихсэн. Тэгээ зам цагтаагаад тустай. Тэгээд үгүй. Тэр айгүй гажуудлуудын зүгээр нэг энгийн юм жижиг тогтолцооны юм бол аль ч улс орнд бол ийм байхгүй хаа. Тийм. Ер нь бол буруу л да. Тэгээ манайх ер нь нэг юм надад ажиглагдیں۔ Сайн боловсон хүчин мэргэжилтийн их ховор. Одоо бүх салбарт тийм байдаг юм байна. Одоо компани бүсийн захирлуудтай уулзахад би нэг тийм сайхан мэргэжилтэн олж авах гэж чадахгүй. Чи над санал болгох хүн байна уу? Тэрсэн тийм хүмүүс их байна. Тэгэхээр ирэхээр бол энэ нийгэм чинь хөгжихгүй байна. Энэ юу ч буруу яваад. Гэтэл бол Монгол хүн бол чадварлаг гэдэг үнэн. Тэр чинь хөгжүүлэх нөхцлүүд нь байхгүй шүү дээ. Та одоо ингээд нэрлүүл одоо хин хэнийг нэрлэх вэ одоо ингээд Монголын одоо ингээд сайн эмчнэр ингээд салбараас гээд одоо эмнэлгээсээ юм уу Монголын салбараасаа гээд одоо мэрэгжилтэй хүн мэрэгжилтэй мэддэг байхгүй. Яг үнэхээр бол одоо ингээд Улаанбаатар хотод 50 гаруй зүрхний эмч байна. 50 гаруй зүрхний эмч байна. Тэрний хуруу тоолох юм бол 5 хүн өнөөдрийн төвшөнд миний сэтгэлд сайн гэж бодож байна. 10 хүн шүү дээ. 10% байна тий. За шүд байна, нүд байна гэж байна. Салбартаа тий. Тэгээд ирэхээр энэ чинь бол аюул их цөөхөн найдвартай найдад үзүүлчих сайхан эмчнэр бол ховор байна. Гэхдээ байна. Тийм тэр нь маань одоо ямар ч одоо өсөлтөн, хөгжил, дэмжлэг байхгүй. Тэгээд ирэхээр би энийг бол тэр 5 эмч тэр 5% юм аваач шүү. Ширж юм тий. Ширж шүү тий. Тэр яг хөө тэр бусд нь бол дундч байж л гэдэг юм. Нийгэмд бол дундч байх хэрэгтэй. Тэр бол тэр хүмүүс бол одоо энэ эмнэлгийн салбар нь төрөөс бол бодлогоор дэмжиж тий. Тийм улсуудыг чинь дэмждэг юм байна. Тийм улсууд энэ системийн чинь аюул нь тийм сайн зөв юмудаа дэмждэг юм байна. Тэд нар чинь бол өөрсдийн мэдл чадaltaй, өөрсдийн санаа бодолтой болоод ирэхээр тэр даргын нөгөөх аясаар, гарын аясаар, цаасны үзгийн аясаар хөдлөхгүй шүү дээ чинь. Маасын сэтгхүү давмгаалсан мөн. Маасын сэтгхүү тийм. Тэр чинь бол аль болохоор өөрийн дагаж намирдаг улсуудыг л даргаж чинь тэмхүү улсууд дуртай байна шүү. А тэрнээс наадах чинь буруу байна гэдэг эн чинь ингэдэггүй маа гэж хэлэх юм бол энэ ер нь яшиг л байна шүү дээ. Сайн мэргэжилтэн, маш үнэтэй мэргэжилтэн ямар ч юм бодохгүй халж шүү дээ. Амар
би бол тэнд л харамсдаг. Энэ чинь байглаас өгдсөн Монгол улсад өгдсөн аз жаргал даар бэлэн штэ. Тэр сайхан бэлгийг чинь авчиад зүгээр өөртөө тохирохгүй байна гэдгээр халж штэ. Тэгээд нөгөөх нь одоо солонгос би одоо энэ нэг эмчтэй уулзчихсан хүүхдийн одоо нэгдүгээр төрхийн хүүхдийн няраа эмчээс ирээд над дээр уйлжсэн. Би манай засгийн надад явна гэж чи айгүй гомд чинь таньгүй яана гэж юм. Тэгээ би болохгүй байна. Нөгөө төрөж хилдэг солонгос. Тэгээ яач вэ гэсэн чинь дарагтаа тохирохгүй. Дарга надыг ерөөсөө үзэхгүй. Тэгээ би энэ тэгсэнсээр солонгост аюул. Тэгээ хохирол нь бол ард иргэдэд тусна. Тий. Ард иргэдэд тусна шүү дээ. Тэгэхээр чинь энэ системийг бол тэр чигээр нь задлахгүй болохоо олчод байгаа юм. Энэ удирдлага бол ер нь бол би тэгж боддог шүү. Энэ эмч эмнэлгийн байгууллага дотроосоо өөрсдөө мэдж сонгодог байх хэрэгтэй. Тэр хүн хэн нэг гэдгийг чинь бид нар өөрсдөө мэднэ. Тэр яам тамаа дээрээс улс төр намаас тэр одоо нам содогдлоо бүх эмнэлгийн дарганаас солигдож шүү дээ. Үгүй энэ ч одоо юу вэ? Ядч одоо ингээд сайдыг салбар мэддэг юм бол эмнэлгийн дарганаараа эмнэлгийнх нь тий мэддэг болмоор тийм бас цаг хэрэгтэй юм шиг. Ерөөсөө өөрсдөө бид нар амьдралынхаа чиг баримжаа энэ ажлынхаа чиг баримжааг аваад юу танад бид нар тэрийг өгчөөч тэгэн бол чинь хөгжиж штэ. Тэр хүн ч гэсэн тэр хамт толондоо тэр эмнэлгээ хаштайхан авч явахыг бодно штэ. Одоо бол сайдд сайхан харагдах бодно хөөс шүүрэн байхгүй штэ. Тийм л юм байна. Эндээс ер нь яг энэ системийн асуудал бол бүх эрх шургундаа. Тэгэхээр энийг бол зүгээр сайхан энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөгч юу хийж идгийг эрүүл мэнд маань унчлаа шүү гэдгийг бодмоор. Ингээд ерөөс энийг тэр урсгалд нь байгалийн жамруу навж тавьмаар 5 жилийн дотор 10 жилийн дотор зүгээр шинэ юм босоод ирэх шүү. Одоо оюутлага оюузыг ярьж байгаас тэр хэмжээнд л одоо яг ёстой тий эрүүл мэндийн асуудал. Юу оюутлага. Тэрнээс илүү хэмжээд эрүүл мэндийн асуудал, Монголын ард түмний эрүүл мэнд сайн сайхан байх асуудал, боловсрол эрүүл мэнд хоёр бол энэ үндэсний аюулгүй байдлын үндсэн юм. Та сайн эрүүл биетэй, эрүүл хүүхэдтэй, эрүүл эхнэр одоо гэр бүлтэй баймаар байна. Тэгтэл чинь бол энэ эрүүл мэндийн систем чинь тэр шаардлагыг хангахгүй шүү дээ чинь. Болохгүй байна. Ард түмэн байна уу байна. Ард түмэн чинь аюулгүй баялаг юм байна. Өөрийгөө сэвэршүүлэх чадвартай байдаг юм байна. Ингээд өөрөө хөгжих тийм одоо механизмтай байдаг юм байна. Энэ юмуудыг тавьж өгөхгүй шүү дээ чинь болохгүй байна. Тэгээд тэгэхээр энийг энэ би боддог нэг энэ намуудын бас улсуудтай би найз нөхдөд уулздаг улсууд байна. Та нар ингээч гэдэг. Тэгээ нам болохоор хийдгүй маань л да. Нам бол зөвхөн ард түмэнд коко авч сайн байх юм бол ард түмэн юм дуртай, үнгүй юм дуртай. Хүн бол үнгүй сул байгаа юм дуртай юм байна. Ер нь. Тэр нь бол цаанаа эргээд алчдаг. Нэг хоёр өөр сонирхол байна тийм хоёр өөр сонирхол байгаа байхгүй юу? Мэдээж үнгүй сайхан юм байх юм бол сайхан л да. Гэхдээ эн чинь хөгжилгүй бөгөөд аюул болох ч. Гэтэ энэ бас үнгүй биш. Тэгс нөгөө талаас үзэгтэй тийм шүү дээ. Үнгүй биш юм чинь аюултай. Тэгээ өөрөө эцэст нь хохироод байгаа байхгүй юу? Өөрсдөө тэгээ манай эмчнэр гэж ярьцгаад энэ телевизээр одоо мэдээлэл дээр сонсож байхад үнэхээр бол энэ бол өөрсдөөс ч юм болж байгаа. Энэ намаас болж байгаа. Монгол улсад энийг ингээд ярьдаг, хэлдэг тэр үндсэн аюулгүй байдлын зөвлөл нь бодлого гаргаад энийг ерөөсөө бүр улс төрөөс ингээд энэ юу руу н оруулъя. Би энэ ингэж боддог шүү дээ. 5 эмнэлэг байна. 1-р эмнэлэг, 2-р эмнэлэг, 3-р эмнэлэг, госпитал одоо ингээд энэ нөтөх төрийн тусгай эмнэлэг гэдэг ингээд. Энэ 5 эмнэлгийг ядаж нэг 3 нь хөвчлөлт. 2 нь нөт ард түмний үнгүй дуртай улсуудын эмнэлэг гэдэг. Нөгөө 3 нь бол эрүүл мэндийн салбарч одоо нийгмийн одоо юу одоо тэр тэтгэлэг юу шаардсан хэсэгтэй. Одоо тэр одоо нөгөө ядуу улсын хэсэг гэж яриад байгаа бүлэг биш тийм халамжлалт эмзэг бүлгэд хамаарсан гэж яриад байгаа. Тэр юм уу ер нь бол яг хүн бодлогын эмнэлэг тийм үнгүй юм дуртай улсууд тэр эмнэлэгт очиж болно шүү дээ чинь тийм мөнхтэйч бас үнгүй юм дуртай хүн биш тийм. Тэгэхээр чинь тэр ночиг нөгөө 3 хувьчлагдчих өрцөлдөө дээр нь өөрөө хөгжөө дээр нь сайн мэргэжилтийг хайгаад эхэлнэ, сайн мэргэжилтийг сургаад эхэлнэ, ингээд ирүүлж идэх. Тэр яг хөө тэр үнгүй юм дуртай улсууд бол тэр тэгээд нэг яг энэ системээр явж лээ яг. Би тэр эмзэг хэсэг юм уу, үнгүй юм дуртай хэсэг юм уу тэднэрд бол гомдоод байх байхгүй тэр хүн тийм байж болно. Тэгээд тэд нар бол тэр нэгүрээ явж лээ. Энэ систем чинь унж болохгүй, ялзарч болохгүй. Та бас хэлжсэн ингээд энэ одоо ингээд эмчтэр ингээд тийм чанар зүхэ байсан.
Тэ одоо бол ингээд нэг тийм өөр шинжлэх ухааны энэ надад ингээд би чинь зүрхний эмч болохоор ингээд чагнасан та чагнахгүй мөн гэж. Яг үнэхээр чагнуураа мэддэг юм бол одоогийн энэ аппаратаар үзэж байгаагаас 10% шүү. Өнөөдрийн нөгөөх эхон тэргээ зүрхний эхон тэргээд ингэж шүү дээ. Тэр чинь бол бүх урсгалын, хурдын, эзлэхүүний агшиж байгаа чадварыг ингээд бүгдийг ингээд тооцоолоод хаашаа чиглэлт, хаашаа яаж одоо эргэлдэж байна гэдэргээд энэ шиг үйлдэл яваад байна. Үйлдэлээр бүр ингээд хараад бүр ингээд тэгээд ингээд ирэхэд бол тэр чагнуураар нэг түг гэдгийг сонсох бол юу ч болсон. Тэгээ өнөөдрийн шинжлэх ухаан бол аюулгүй өндөр хөгжиж байна. Маш өндөр хөгжиж байна. Одоо судасны дотор юм уу энэ бүгдийг ингэж гүйлгэж хараад хаана ямар хатуул, хаана ямар шархлаа, хаана нарийн эсэл одоо ингээд бүр нийт зэмж харж байна тийм. Одоо би бол багтаа нэг янда хөөлийн шиг мэддэг. Тэр шиг юм ээж шүү дээ одоо тэр. Тэгээд тэр чинь бол үнэхээр технологи бол энэ нано технологи, энэ электроникийг дагаад аюулгүй хөгжижлээ шүү дээ. Тэгтэл чинь бидний төвшин бол бидний сэтгхүү бол болоогүй байна. Үнэхээр бол би тэрэнд л жоохон харамсаж байна. Аюулгүй харамсаж байна. Би бол одоо яг хөө ингээд үе өнгөрөөж байгаа одоо мөдхөн одоо дараа үед шилжүүлж өгч байна. Дараа үе маань сайн сайхан байгаас надаас илүү хүчтэй байгаас надаас илүү өндөр мэдлэгтэй чадвартай болоос эдгээр маань яандаа гэж би бодчих. Энэ одоо эмнэлэг дээр боловсрол дээр ийм чадвартай хүмүүсийг эн чинь тэтгэврт гаргадаг юм уу одоо тий улам ашигладаг тийм. Тэр чинь нөгөө систем зүг байх мэл тийм шүү дээ. Тэрнээс би дарагтайгаа тохирохгүй маргааш чи гудбай та 60 хүрсэн юм шүү дээ. Тий. Шаардлага тий. Тэгэл тэр би хэллээ шүү дээ. Аюул сайн мэрэгчлээ зүгээр дарга ингээд алчиж шүү дээ. Хайрын сайхан зам. Манай өнгөрөөс хэд хэдэн сайхан улсууд явчлаа. Аюул их байгалийн өгөгдөлтэй. Аюул сайн гадаад одоо нөгөө баруун Европ дээр төгссөн. Тэгээд үнэхээр бол явчихж шүү дээ. Явуулчих шүү дээ. Би хэрэг хувийн эмнэлгийн дарга байсан бол тийм хүнийг алтаар үнэлээд байлгана. Чимэн байж энд ингээ боломжийн чинь цалин өгөхийг бодъё. Гэтэл энэ чинь улсын чинь цалин нэмэгчгүй 2 дугаар чиний эсрэг сөрөлцөөд байхаар чинь чи бол ерөөсөө тий. Тэр бол одоо юу асуудал эрүүл мэндийн асуудал чухал шүү дээ. Хувийн эмнэлэг болоод ирэх юм бол тэр чинь миний энэ эмнэлэгт олон үйлчлүүлэгч ирэхийн тулд энэ эмч байх хэрэгтэй. Үнцэнтэй хүн байх хэрэгтэй. Тийм. Олон үйлчлүүлэгч ирэх чинь цаана өнөөдөр ингээд арилжаа ярьж байгаа юм шиг санагдаж байгаа боловч цаанаа Монголын ард түмэнд тустай ажил хийсэн. Яг бодтоор нэг нөгөөдөө бид нар өдөртөгчний хүмүүстэй гэж бодсон чинь. Тэд өдөр хэд үзлээ? 40 хүн. Яг одоо энэ барууны эмч нар бол 100 гаруй явж штэ. Өндөр нарийн мэрэгчлэн юм шиг. Тэр чинь нөгөө цалин нэмэгдэн штэ. Тийм үү те. Тэр чинь тийм их нөөц авах. Тэр одоо нэг 40% дээр л байна гэсэн үг шүү дээ. 40% дээр л авах. Тэр нь юус ашиглахгүй. Тийм ээ. Тэр чинь тэгтэл чинь бол яг барууны том профессорууд ингээд 100 гараад үзчих. Очрол дараалцсан. Сарын дараа зогссон тий. Тэгээд тэр чинь бол 100 гаруй хүн үзлээ гэдэг гомдоод ах юм баярлаад цалин мөнгө нэмэгдээд тэр улсуудад баталгаатай нотлоготой юм хэлж өгөө. Тий нөгөө хүмүүс баяртай тийм. Аль хэдийн ийм л систем байх хэрэгтэй байна. Энэ чинь нэгэнтэл энэ дэлхийн өнөөдөр хүлээн зөвшөөрсөн систем бол энэгээр л явдаг юм байна. Тэгээ энийг зөрчин гэж байхгүй шүү дээ. Хуулийг энэ байгаль нийгмийн хууль гэжтэй хоо. Тэгээ энэ чинь ингээд зөрчөөд ингээд албан хүчээр бариад идэх юм ерөөсөө. Ер нь сайн эмчийг бол одоо ингээд иргэд нь хайж л явдаг шүү дээ. Хаана вэ? Тэгээд нэг барьж авсан эмчээс салдгүй шүү дээ. Ер нь ард түмэн ухаалаг, ард түмэн маань их мундаг. Тэр бол үнэхээр үний юм байна. Тэр сайн эмчийг нэг хүн сайн эмчээ бариад авах юм бол тэрнээс салдгүй маань. Тэгээ эмч тэрэндээ их дуртай байдаг. Тэгээд хэн эндээ ихтгэлтэй харилцаа үүсгдэг. Иймэрхүү юм байх юм ба шүү дээ. Тэгэхээр чинь бол тэр харилцаа бидэрт үүсэхгүй шүү дээ. Та сайн эмч байна. Тэн дээр ингээд үнэхээр миний найз сайн эмч шүүгээд ингээд одоо албан ёсны бус харьцаа үүсгэх юм байхгүй зөвхөн нэг тэмхүүл баг. Тэгэхээр чинь бол тэр барууны оронд чинь эмч би тэр драйзерийн зохиол нөтх гурвалсан нөө мундаг гүдэггүй санхүүч гэдэг тэрийг уншижсэн. Тэнд
эмчийн тухай, хувийн эмчийн тухай маш их бичигдсэн байдаг хгүй. Тэгээ би эмч болохоор тэрийг сонирхож уншижсэн. Тэр хувийн эмч бол тэр хүний жинхэнэ дотны хамгийн үнэтэй хүн баг. Тэр хүнийг хаана үзүүлэх үү, хэмд үзүүлэх үү, хаашаа явуулах үү, энэ бүгдийг шийдэж байна. Одоо энэ шүү одоо дэлхийн авраг болж байна тий. Дэлхийн авраг болон одоо энэ 32 баг болон эмчтэй. Эмчнэр нь хамгийн өндөр цалин авч байна. Хамгийн сайн эмчийг авч шүү. Яг л тэр тоглогч нар хүн цэнтэй. Ийм хүн цэнтэй хүмүүсийг хадгалах, хамгаалах, зөв онцлоход бол эмч маш чухал байна тий. Тэгэхээр эмчийг ер нь бол тэр чинь зөвхөн хөлбөмбөгийн баг л ирэл тий. Тэгтэл тийм хүн цэнтэй. Тэгэхээр ер нь бол эмчийн хөдөлмөр ажил бол үнэхээр хамгийн үнэтэй капитал бол эрүүл мэнд шүү дээ. Ер нь хүн шүү дээ. Нөөх Стив Джобс хэлсэн мэлээ өөр юм насвархахаа өмнө хэлсэн. Ерөөсөө л эрүүл байх асуудал чинь ямар ч одоо юмнаас илүү юм байдаг юм байна. Эрүүл байх, эрүүл аж төрөх одоо ингээд энийг би бодоогүй айгүй их бизнес хийсэн байна. Тэгээд өөр хүнээр машин жолоодуулаад явж болно. Өөр хүнээр өвчнөө өөрүүлж болдох юм байна. Тий. Миний орноос хэвдээд өгсөн чинь ямар ч мөнгөс өвтгөн байхгүй. Тэгэхээр эрүүл мэнд шиг үнэтэй байхгүй. Тэгэхээр энэ эрүүл мэндийг ингэж өнгөдүүлдэг бол улс орны тэр чигээр нь цагур устгах чинь гэсэн үг шүү дээ. За та бүхэн ингээд цаг энэ өндөрлөг тийш хандж байна. Та ер нь зүгээр яг эмч хүний тухай тодорхойлт байдгүй энэ. Эмч хүн бол тийм байглаас өгөгдсөн хамгийн их ухаалаг, сэргэлэн тийм одоо хүмүүс байх ёстой. Зөв сэтгэлтэй. Хүний гэсэн хүний төлөө мэрэгжлэнч тийм юм сэтгэлэнч тийм байх ёстой. Тэгээд ийм сайхан улсуудыг ийм арчаагүй байдалд оруулж байгаа энэ улс төр гэдэг юм одоо хурдан өөрчлөлтөөс одоо юу гэмдэ одоо эрүүл мэндийн салбараа их сайн болгоосоо л гэж би хүсэж байна. Тэгэх юм бол би өнөөдөр 10 хүн эмчилдэг байсан бол би 100 эмчлэх болцоо та болно. Тэгээд тийм нөхцөлийг, тийм сэтгэлдлийг, тийм хүслийг төрүүлэх хэрэгтэй. Би одоо ингээд ерөнхийдөө өөрөө ч яриансан гэж ойлгож байна. Ингээд галтар нэг замаасаа гарцдаг штеп. За нэг тийм хөл маргадж штеп. Юу замаасаа гараад онголцсон. Тийм. Бака тэрийг одоо тонч ингээд бүр задарчаагүй байна. Задарчаагүй байна. Тийм. Тэгэхээр бол энэ онголцсон эргүүлээд задраагүй байгаа дэр нь буцаад тавих хэрэгтэй. За ингээд таны хүрэлцэн ирж эрүүл мэндийн одоо яг өнөөгийн нөхцөл байдал ер нь бол энэ хандлагын талаар ярилцсан хөрөлцөнд талархъя. Би бас баярлалаа. Танаа энэ контрол гэдэг энэ телевиз радиогийн улсууд энэ бас эрүүл мэндийн салбараар ингэж бас ингэж ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө санаад сууж байгаа нэг ч гэсэн хүн байна, нэг ч гэсэн компани байна гэдэг би тэнд баярлалаа. За манай дээд бас ингээд хай доктор гэдэг бас эрүүл мэндийн бас би даасан сайт бас явж байгаа. Бас бид нар эрүүл мэнд бас энд бас хэвлэл мэдээллийн бас хувь нэмэр оруулах хэрэгтэй ойлгож байгаа шүү дээ. Тэнд чинь бол үнэхээр сэтгэл зүрхээр ард түмэнд зөв мэдээлэл өгмөр байна. Энэ нэг одлаа нэг коммерцгийн худалдааны амар сурталчилгаанууд энэ бүх телевизэр сайтаар яана гэмээр дотор мухармаар явдаг болчих шүү. Тэгэхээр танах ийм зөв эрүүл юм ярьж байгаа чинь сайн байна. Баярлалаа. Одоо таны одоо энэ эрүүл мэндийн талбарт урт удаан байгаасаа олон одоо юугаа үзүүлж байгаасаа гэж одоо хүсэж байна. За баярлалаа. Ц.Энхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.